Хөөе. Чи наа таньж гинөө? Юу лээ? Танихгүй юм Болдоо. Болдоо. Аа, өөдөс. Аа. Болдоо, чи мэддэг үү? Өдөр болгон яг энэ цагт чи бид хоёр дандаа тааралддаг. Эсвэл би чамайг хайх гэж ирдэг ч байж магадгүй. Йой, Амжихгүй шүү. юу штэ. Чи яаж мэдчихвэ? Би уг нь чамайг туулай шиг хэцэж байгаа цочоох гэсэн шүү. За тэгээ чи тэр бяцхан туулайны чихэр хаана байгаа юм бэ? Болоо. Өөй. За явж хоол идэх үү? Ээ. Гэхдээ өнөөдөр чи даагаарай. За тэгье би даа. Хөөе. Чи үргэлж миний хажууд байж болох уу? Хей, чи нааш ирэхгүй юм уу? Чи санадаг уу? Бид хоёрын дахиж уулзсан тэр өдрийг нэгдүгээр курст орсон эхний өдөр. Хөөе. Чи наа таньж гинөө? Юу лээ? Таньж гинөө би нөгөө Болдоо. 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 Нөгөө цэцэрлэг. Яагаад вэ? Хоёулаа цэцэрлэг хамт сурч ирсэн шүү дээ. Би нөгөө жоохон намхан байсан л да нөгөө өөдс гээд. Аа, өөдөс. Аа. Хөөх чи ямар өндөр болчихсон юм. Харин тий. Чамтай нэг сургуульд сурна гэж төсөөлж байгаагүй мэн. Аа, чи энд сурж байгаа юм уу? Тэгээ энд сурж байгаа шүү дээ. Hi vlog. Жина байна. Ингээд миний шинэхэн vlog эхэлж байна. Аа та бүхэн надтай хамт байгаарай. Ингээд миний vlog өнөөдөр яг ямар утга учиртай вэ гэхээр миний нэг өдрийн амьдрал байх болно. Өнөөдөр бол их сайхан өдөр байна. Нартай цэлгэр сайхан өдөр байна. Болдоо ирсэн шүү дээ. Жожод уулзах юм байна. За нэг сэрээ. Аа за манайхаа сая юу болсон бэ гэхээр манай эгч чинь ирээдүйн найз луу гадаа ирсэн, манай эгч хүлээж байна. Тэгэхээр бүгдээр манай эгчийг сэрээе. Аягүй л унтаж байгаа. Тэр би хэлсэн биз. Нөгөө ааш муутай царай муутай Жожо дахиад л унтаж байна. Бүгдээрээ хамтдаа сэрэцгээе. Хөөе. Жожо. Жожо сэрээрээ. Жожо сэрээч дээ. Hi vlog гэж мэндлээрээ. Плээж дээ Жожо. Болооч дээ. Яаж байгаа? Чи энэ влог мологтой намайг битгий оруулаад бай. Йой! Намайг 128 subscribe-тай болохоор ингэж байна уу? Удахгүй намайг 100 мянга хүрэхээр чи намайг бичлэгэндээ оруулаад өгөөч дээ гэж гуйна даа. Өрөөнөөс гараа гар. За байж байгаараа гарахаас өмнө ганц юм хэлчихье. Таныг цагаан морьтой ханхүү чинь цонхонд орчин хүлээж байна. Нойрсож буй гүнж минь. Бас юун цагаан морьтой ханхүү вэ? Болдоо ах аа, Болдоо ах. Тэр энд яах гэж ирсэн юм бол? Тэр өдрөөс хойш манай гэрийн гадаа байнга ирдэг болсон. Бүр өдөр болгон. Уучлаарай, таны залгасан хэрэглэгч гэртээ байхгүй байгаа тул та түр хүлээгээд дахин залгана уу? Уучлаарай. А байна уу, би Жина. Жожо эгч гэртээ алга. Та дараа залгаарай, баяртай. Бүр шөнө болж байхад хүртэл ирдэг. Баярлалаа. Чи ийм шөнө сураг бичгээр яах гээд вэ? Өдөр авчиж болоогүй юм уу? Болохгүй хөө. Баярлалаа. Болдоод надаас өөр найз байдгүй юм болов уу? Эсвэл бид зөвхөн сайн найзууд л болохоор уу? Дарья. Ой! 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 Заримдаа чи хичнээн тэнэг гэж. Ой! За, наашаа гараарай. Өглөөний мэнд. Надад аваач тээ. Яасан? Ой хөгшөөн ямар аймар удсан бэ? Юу болсон юм бэ? Сууч. Ямар хэрэг гарсан юм бэ? Би ямар хүссэн үедээ дууддаг зарц юм уу? Үгүй. Манай найз охин. Аа. Бас л нөгөө хайр дурлалын зөвлөн туслах үйлчилгээ юм биз дээ? Тэр удаагийн хайраа өөрөө. Юм шиг би одоо найз охиноо ойлгохгүй байгаа даа л да. Манай зөвхөн ингэж надаа дуртай ч юм шиг дургүй ч юм шиг байгаад байгаа байхгүй юу? Энэ хоёрыг мэдээд байсан юм аа. Байн бай би биентэйгээ уулзаад. Яг би биендээ сайн байх аа. Над руу хараад ч юм шиг харахгүй ч байгаа юм шиг. Чамд надтай уулзах өөр шалтгаан байхгүй гэж үү? Бид зөвхөн сайн найзууд юм гэж үү? Гэхдээ заримдаа үнэхээр уур хүрмээр байдаг. Байнга найз охиныхоо тухай ярих юм. Яг нь би эмэгтэй хүн болохоор илүү ойлгоно гэж бодсон байх л даа. Надтай уулздаг шалтгаан нь энэ л юм байна. Хөөе. Хөөе, чи наа сонсож гин үү? Аа, сонсолгүй яа дийн. Ер нь чамайг сонсоод байхад чиний л буруу юм шиг байна. Чи найз охиноо ерөөсөө ойлгохгүй нь найз охиноосоо явж уучлахгүй заа юу. Найз охин чинь буруу байхгүй, ойлгосон уу? Аа. Тэгвэл яг миний зөв юм байна л даа. Би бүр цаанаасаа уучлахгүй санагдаад байгаа байхгүй. Аа. Чи яг одоо яваад уучлахгүй. Баяртай. Тэгэж уулзахгүй гэж найдаа. Хичээ. Баяртай. Дахиж битгий ирээрэй. Маргааш 7 цаг сав гаргаарай. Яа, энэ одоо намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Чоо энд. Юу вэ? Ганцаараа биш байсан юм байх даа. Сайн уу? Сайн уу? Хэн билээ? Та хоёр танилцаарай. Манай найз Зарука. Би инженерийн ангийн оюутан. Тэгээ хоёулаа нэг сургуульд сурдаг. Тэгээ намайг Ариука гэж дуудаж болно. Аа, за. Намайг Жожо гэж дууддаг. Аялал жуулчлалын ангид сурдаг. Цаад чинь бол чамайг мэднэ. Намайг уу? Аа? Тэр намайг хүнтэй танилцуулах гэж дуудсан юм байх даа. Та хоёрын нөгөө англи хичээлийн байр чинь нэг гэсэн шүү дээ. Тэгээ дандаа чамайг хардیں гэсэн шүн нууцаар. 7 хоног болгон хоёр дахь байран дээр хоёулаа таардаг. Тэгээ хичээлээ тарчаад чи дандаа номынхоо ордог. Хөө. Чи тэгт яаж юм жижиг юм олж хараад байна? Би бол Жожог олон хүмүүс дунд харахгүй. Хөөе, Болдоогой. Одоо болно. Би бас дандаа чимээгүй байгаад чадахгүй шүү. За алай алай алай. Мөш зүрхийг чиний харцгаалдаан. Чи та сархуу гэрэлтүүлж бутарсан байдлыг минь нэвлүүлж унтарсан итгэлийг. Гэхдээ би өнөөдөр яагаад ингэж их ууснаа ерөөсөө ойлгохгүй байна. Тийм шилбэ. Надад нэг хэлэх юм байна. Хөөе за яагаад наанда? Болдоо. Чи ээжтэй сургуулийн од байж болно. Олон найзтай ч байж болно. Гэхдээ ээжтэй би яагаад энийг яриад байгаа юм болоо? Гэхдээ Болдоо ээжтэй бид зүгээр л сайн найзууд гэдгээ хэлэх хэрэгтэй болов уу? Эсвэл чи намайг шархлуулж гин гэж хэлэх ёстой юу? Гэхдээ чи миний сэтгэлийг шархлуулах юу хийсэн гэж би ингэж хэлэх билээ? Танилцахад таатай байлаа. Надад ч бас. Өнөөдөр ёстой сонирхолтой өдөр байлаа. Надад бүр сонирхолтой байлаа. Их орой болсон байна. Жожо чи яаж харих юм? Аа. Жожон гэрийн ойрхон. За чи өөрөө явчих. Тэ? Аа. Тэгээ үгүй юм биш үү? Ийм орой болсон хүүхэд. Цаа чи бараг эрэгтэй шүү дээ. Аа тий юу манай гэр эндээс нэг их холгүй л дээ. Тэглэж орой боллоо гээд би нэг хайдгүй юм уу? За баяртай. Өнөөдөр хөгжилтэй байсан шүү. За сайхан амраарай. Хариад бичээрэй. Намайг шөнө болохоор айдаггүй гэж бодсон юм байх даа. Би ямар эрэгтэй хүүхэд байгаа штэ. Би ч гэсэн шөнө болохоор айдаг. Хай Жожо, багийн танилцуулгыг хийгээд явуулаарай. Бас судалгаагаа хийгээрэй. Байна уу? Байна. Манай багийн үнэр штэ намайг бүх танилцуулгыг хий гэсэн байх юм. Бас бүх судалгааг хий гэнэ. Энэ чинь бараг би бүх ажлыг хийнэ гэсэн үг үсттэй. За, завгүй байна. Дараа ярья. А? Дараа ярья. Дараа ярья. Тий. Аа. Найз охинтойгоо байгаа юм уу? Тийм ээ. За, дараа ярья. За, уучлаарай. Дараа ярья. Өөдгүй амьтан. Ер нь би яагаад байнга чамайг бодоод байгаа юм бол оо? Бүх юм ийм ойлгомжтой байхад хүртэл чамайг найз охинтойгоо байна гэхэд яагаад татаархаад байгаа юм бол? Бид хоёр зүгээр л найзууд болохоор тэр байх. Сонин юм болоод байна л даа. Болдоо заримдаа юу бодогдож байгааг нь мэдэхгүй. Дандаа тэгээд надтай уулзъя, уулзъя гээд аягүй их уулздаг. Гэхдээ найзын хувиар л байх л даа. Яг уу эрэгтэй эмэгтэй найзууд гэж байдаг үсттэй. Би бол итгэдэг л дээ. Гэхдээ Болдоо юу бодож байгааг нь мэдэгддэггүй. Юу хийж гин, хаана байна гээд л надтай аягүй их мессежчдэг. Би ер нь Болдоог ингэж ийм нүдээр хэзээ ч харж байгаагүй юм байна. Энэ нь одоо ямар бэлэг юм бол оо? Би ч гэсэн өөрөө сайн ойлгохгүй. Цаашид юу болохыг сайн мэдэхгүй байна. Болдоо яг юу бодож байгаа юм бол? Гэхдээ найзууд байхдаа надад тухтай байдаг. Хөгжилтэй бас. Үнэн бас гуниг солонхтой хамтарлан радиогоо тааруулаад зүрхээ би сонсон үлгэр дээрх цаг.